Өнөөдрийн манай 7 Spy болонгаар төмөр чулуун дарга иргэдтэй хамт Animon хамтлагийн амжилтын нууц дуучин тамирчин оргил папарацци дуранд эдгээр мэдээллүүдийг өнөөдрийн манай 7 Spy болонгаар хүлээн авч үзээрэй. Мэдээний эргэн тавтай морилго манай 7 Spy болоо эхэлж байна. Манай 7 Spy болонгаар Монголын урлаг соёлын одод болон улс төр олон талын мөсөг дуранцаа папарацци урлагийг өргөдөг байгаа. Өнөөдрийн манай эхний дуранд төмөр чулуун дарга иргэдтэй хамтгсан мэдээллийг өргөжлөл хүлээн авч үзсэн үү. Манай 7 Spy болонгийн папарацци дуранд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, Сэргэн мандалт компани хувь нийлүүлэгч, төлөөлөн удирдах зөвлөлийн дарга төмөр чулуун буусан байгаа. Түүний хувьд одоогоор нийслэлийн засаг даргын тамгын газрын хэрэгжүүлэх агентлаг болох нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын даргын албан тушаалыг хашиж байгаа билээ. Эрч хүчтэй залуу наснда бизнесийн салбарт болон улс төрд хүч үзэх болсон түүний хувьд цаашдаа олон арман ажлыг хийнэ гэдэг нь ойлгомжтой bizээ. Манай дуранд буухта Баян зүрх дүүргийн иргэдтэй уулзах уулзалтанд хүрэлцэн ирсэн байлаа. Мөн ирсэн хүндэт зочтой дурсгалын зураг авахулж явахт нь манай дуранц юм аа. 7 Spy болон үргэлжилж байна. Манай дараагийн мэдээллээр Animon хамтлагийн амжилтын нууц энэ тухайн мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Сүүлийн үед эрэлтэгтэй байгаа Animon хамтлагийн царайлаг охтууд өнөөдрийн манай дуранд мөн буусан байгаа. Мэкэндэ банд шоунаас анх урлагийн гарагаа эхлэж байсан Animon хамтлаг нь дуучин Чукагийн гараар орон одоогийн амжилтанд хүрсэн гэж ярих хүн олонтой байдаг үлээ. Тэгвэл тус хамтлагийн бас нэгэн нууц нь тус хамтлагийн гишүүдэд байдаг бололтой. Тэр дундаа хамтлагийн ахлагч Жүлтэц гэхийн даруухан охинд багц ихээхэн нууц байдаг бололтой. Манай дуранд буухта эдгээр охид маань өөрсдийн бэлтгэл сургаалтаа хэрхэн яаж хийдэг тухайга хийж байлаа. Энэ тухайн мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ үү. Spy болон гэсэн гоо үзэж байгаа үзэгчтэй баярлалаа. Манай дараагийн дуранд Sync хамтлагийн дуучин оргил бус байгаа. За түүний дураас папарацци урлагийг өргөжлөлөөл авч үзсэн үү. Манай папарацци дуранд Sync хамтлагийн дуучин тамирчин оргил бусан байгаа. Тэрээр манай дуранд буухта ялалтын талбайд болж байсан нэгэн арга хэмжээнд хүрэлцэн ирж дуулах гэж байгаа бололтой тайзны ард байхад нь манай дуранд түүнийг дурандсан юм а. Монголын Bad Boy хамтлагийн нэг болох Sync хамтлагийн тасралтгүй уран бүтээлээ төрөвж гаргасан уран бүтээл болон дуу клипүүд нь үзэгчдийн хүртэл болж чадаж байгаа билээ. Харин оргилийн хувьд дуулахаас гадна тэквондогоор хичээлдэг сүрхий тамирчин билээ. Тэрээр саяхан Азийн авраг болсон гэдгийг манай үзэгчид мэдэж байгаа хаа. Дуучин тамирчин оргилдоо телевиз үзэж суугаа бүх үзэгчдийн өмнөөс амжилтыг хүсье. Мэдэн дээрийн тавтай морилно 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech болонгаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 Tech болонгаар та бүхэн Samsung-ийн OLED дэлгэцтэй ухаалаг телевизийн техник хөтөлбөртэй Kubo 2 робот олон улсын шагнал хүргэжээ. Эдгээр мэдээллийг манай 7 Tech болонгаас хүлээн авч сонирхоорой. Мэдэн дээргэн тавтай морилно. Манай 7 Tech болон эхэлж байна. Манай 7 Tech болонгаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Samsung компани 55 дүүмийн OLED дэлгэцний зарим техник үзүүлэлтээс энэ мэдээллээр манай 7 Tech болон эхэлж байна. Samsung компани шинэ оноос өмнө худалдаанд гаргахаар шийдээд байгаа. Дэлхийн хамгийн том хавтгай дэлгэцтэй телевизор нь органик гэрлэн диод буюу OLED дэлгэцтэй. Оны ихэр болсон SIS 2012 олон улсын үзэсгэлэнд анх тавигдсан энэ телевизорт
Микрофон суулгасан учир дуу хоолойгоор удирдаг тухай мэдээлж байлаа. Мөн интернет үйлчилгээ, веб хавсралтуудыг ашиглаж болох тухайч яригдж байсан. Тэгвэл өнөөдөр түүний үндсэн техник үзүүлэлтүүдийг тодорхой болгон мэдээлж байна. Энэ телевизийн дэлгэц нэгийг харьцан 150 мянган контраст үзэгдэлтэй. NTSC сүлжээний орон зайд 124% өнгөний тодорхойлолтой гинэ. Команд авах хугацаа тэг мянганы 1 секунд 3.5 кг жинтэй. Панелийн зузааныг ердөө 1.6 мм гэж тайлбарлаж байна. Энэ телевизэр Smart Dual View функцтай учраас 2 програм зэрэг үзэж болдог бөгөөд дууг мөн 2 сувгаар чихвчээр үзэх бололцоотой гинэ. Одоо энэ телевизэр нь $9500 орчим долларын үнэтэйгээр худалдаанд гарлаа. Seven Tech болон сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Саяхан Америк нэгдсэн улсад болсон робот техникийн ICRA 2012 үзэсгэлэнд Hubo 2 робот шагнал хүртжээ. Энэ мэдээллээр манай Seven Tech болон үргэлжилж байна. Өнгөрсөн 5 сарын сүүлчээр Америк нэгдсэн улсад болсон жил бүрийн ICRA 2012 олон улсын робот техникийн баг хурал дээр Солонгосын эрдэмтэн Junho Hubo 2 нэртэй роботороо шагнал хүртжээ. Тэргүүний технологи ашиглаж сайжруулсан хөдөлгүүр удирдлагын системтэй киборгийн хөдөлгөөн тулах хэрэгтний зарчим тулгуурласан энэ робот олон төрлийн үйлдэл хийдэг ажээ. Жижиг шарик дугуйны тусламжаар явж чадах энэ робот аж ахуйн ажил тусалж 7 кг ачаа зөөж хаалга онгойлгож машинаараа залгаж чадах гинэ. Энэ Hubo роботыг бүтээх ажил 10 жил үргэлжилж байгаа бөгөөд 4 км цагийн хурдтайгаар 2 км зам туулж чадах гинэ. Сонирхолтой нь энэ робот худалдаанд энэ сараас гарах гин ийм робот $400,000 үнэтэй ажээ. Is holding talk is about 7. Бидний үлдгэсэн Seven Tech болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжилж байна. Өнөөдрийн 7 Plus болонгаар уулаас үсрэхээр рекорд тогтоов. Хувцас тайлах хямдрал. Донхон доторх бэлтгэн ертөнц. Эдгээр мэдээллийг өнөөдрийн 7 Plus болонгоос хүлээн авч үзээрэй. Мэдэн дээрийн тавтан мөрөлнөө 7 Plus эхэлж байна. Дэлхийн нийтийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээс төвөрлө хүргэдэг 7 Plus-ийн өнөөдрийн эхний мэдээллээр уулнаас үсрэлтээр рекорд тогтоолоо гэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ. 6 өдрийн авиралд 30 хоногийн судалгааны дараа 47 настай ноён Розов уулнаас үсрэлт хийжээ. Тэрээр 1 секундэд 125 mph ниссэн бөгөөд 2200 метрийн өндрөөс нислэгээ хийжээ. Бусад судлаачид түүнээс 3 өдрийн дараа ууланд гарч ирсэн байна. Тэнгэрийн нислэгийн 2 удаагийн авраг рекорд тогтоогч тэрээр анх удаага гямлаад авирсан нь энэ юм байна. Тэр хэлэхдээ бидэнд бага зэрэг хүндрэлтэй байсан. Гэхдээ би энэ үсрэлтийг хийж чадсандаа маш их баяртай байна хэмээжээ. Орсын эргэн Розов бод үсрэлт авирал зэрэг эрсдэлтэй спортуудын авраг бөгөөд 2010 онд Антарктид зэрэг газруудад үсрэлтээ хийж дэлхийн дээд амжилтыг тогтоож дэлхийн нийтэд танигдж байжээ. Үзэгчид аавхан 7 Plus болонгаар Мадридэд болдог хувцас тайлах хямдралын тухай сонирхолтой мэдээллийг хүргэх гэж байна. Мадрид хотын хэд хэдэн жижиглэн худалдааны дэлгүүрүүд өмнө хямдарсан бараа авахыг хүсэгчдийг хувцасгүйгээр хүрэлцэн ирэхийг урьжээ. Тэд хямд бараа авмаар байна уу? Тэгвэл хувцас тайл гэсэн уриалгыг гаргасан байна. Өмнө хямдарсан бараа авахыг хүссэн маш олон худалдан авагчид гадаа баг зэрэг жихэн багагч үл харгалзан нүцгэн эрсгээс нь төдийгүй. Ийхүү эрсэндээ маш их сэтгэл хангалуун байжээ. Хэрвээ манад иймэрхүү худалдаа бодод үзэгчтэй хувцасгүйгээр очих зүрх зориг байгаа олов. Үргэлжлүүлэн та бүхэн нүцгэн худалдааг хүлээн авч үзсэн үү? Seven Plus үргэлжилж байна. Та бүхэн дараагийн мэдээллээр логон доторх бичил ертөнцтэй танилцсан уу?
Хоосон шилэн логон доторх олныг бишрүүлсэн гайхалтай бүтээлхийх урлаг дэлхийд дахин тархсан бөгөөд энэхүү урлаг чимдэг олон мянган уран бүтээлээ төрөвсөр байна. Тэдгээрийн дотроос Японы зураач гэрэл зурагчин Akinobu Izumig онцлон бүтээлүүдийг нь фото зураг хэлбэрээр та бүхэнд хүрээлүүлж байна. Японод ажиллаж амьдардаг түүний энэхүү урлагийн бусад төлөөлөгчдөөс ялгарх ялгаа нь уран бүтээлийнхээ талбараар доторх зайн 1 см хүрэхтэй үгүйтэй маш жижигхэн шилэн логыг сонгодогд оршиж байгаа юм. Ердөө 22 мм-ийн өндөртэй 12 мм-ийн өргөнтэй хумсан толионжны жижигхэн зай бүхий логон дотор бүхэл бүтэн ертөнцийг цогцлож чаддаг Akinobu-гийн Tiny World in the Bottle нэртэй төслийн үр дүн болсон бүтээлүүдийн зургуудыг тухлан үзхийг хүргэе. Хэдэн 10 цагийн нэгтний хуур шаргуу хөдөлмөрийг шингээсэн эдгээр бяцхан бүтээлүүдийг үзсэнхийн бүхэн Япон уран бүтээлчийн гайхалтай хичээл зүтгэл авьяасыг багтан магтах үзье. Өнөөдрийн 7+ булангийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амжилт гаргавай.